За сайн байцгааны үзэгчдээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр та бүхэн түүхчдтэй ярилцсан. За миний эргэн тойронд бол сууж байгаа гурван хүн бол түүх археологийн хүрээлэнгээс ирсэн гурван доктор байгаа. Амбат доктор, Үлзийбаатар доктор, за Төрөбат доктор. Ийм одоо гурван хүн сууж байна. Биднэрт түүхэн үндсэний талаар, монголчуудынхаа талаар, монгол иргэншлийн талаар, юудний бидний эрхэмлэх зүйлс хэрхэн өөрчлөгдөж байна уу? Хэрхэн одоо цаашаа энэ шин орж ирж байгаа соёл урсгалтайгаа зэрэгцэн явах вэ гэдэг асуудлын талаар ийм ярилцлага өрнүүлэх гэж энэ гурван одоо доктор хураад байгаамаа. Ер нь одоо манай монголчууд гэдэг чи одоо ямар усууд юм бэ? Тэ мэ? Энэ чиглэлээр монголчуудын энэ язгуур гарвыг жинхэнэ монгол соёл, монгол юм гэдгийг одоо хаанаас хайвал зүгээр үг гэж ийм асуултаар бол эхлэе гэж бодож байна. Одоо дэлхийд ер чинь хэдэн мянган үндэстэн угсаатан байна. За 2-300-аас шахам тусгаар улс байж. Тий 200-аад улс. Тэр олон үндэстэн ястнуудаас бүрдсэн тийм үү? Олон үндэстэн. Тэгээд тусгаар улс гэж байгаа шүү дээ. Байж байна. На энэ дундаас бол бас Монгол гэдэг нэг жижигхэн артун байна. 3 сая хувамтай. Сая 500 мянган км квадрат нутагт амьдардаг. Одоо дэлхийн хэлдгээр бол их жижигхэн гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ артүмний чинь өөрийнх нь язгуур тэр оршин тогтнох үндэс нь бол өөрсдийнх нь тэр уламжилж ирсэн хүчирхэг байдал дээр л толгуурлаж байгаа. Тэгж жижигхэн болсон одоо 3 сая хүнтэй болтол жижигэрсэн мөртлөө хойд өмнөд төршүүдтэй газар нутгаа маш ихээр алдаж өгсөн мөртлөө тусгаар оршин байгаагийн учир нь бол тэр өөрийнх нь тэр Монгол гэдэг ард түмний өөрийнх нь язгуур мөн чанартай хүч чадалтай нь байгаад байгаа байхгүй юу? Хэрвээ тийм өмнөх зүйл байхгүй байсан бол энэ өдийн хэмжээний улс Монгол гэдэг үндэстэн бол байх ямар ч үндэсгүй байх болчихж байгаа. Монгол байтхаа одоо хэдэн 10 сая хүнтэй тусгаар тогтноогүй улс зөндөө шүү дээ. Гэтэл монголчууд гэтэл Монгол гэдэг нэр одоо хүртэл ингээд төр тус бий болсон цагаас хойш л дэлхийн түүхэнд яригдаад л одоо хүртэл ингээд л яригдаад л байж байгаа нь бол энэ Монгол үндэстэн нэг онцлог нь бол энэ. Ер нь энэ угсаагарлын асуудал бол маш эдрэгтэй байдаг. Ягаад гэвэл угсаагарлын их үеийн дандаа сурвалжгүй байдаг байхгүй юу? Тэр үүсэн чинь дөнгөж бүрлдэж штэ тий. Хүнээр бол нэг балчир нялх үе байна тийм ээ. Тэр үедээ бол одоо тэр өндөр соёлыг бүтээж чарахан амжаагүй байсан учраас сурвалж байдаггүй. Тэр одоо дөнгөж бүрлдэж байгаа үндэстэн маань бол бас хөршүүдийнхаа нүд тараанд өртөгдөж тэдний сурвалж түүхэнд нь бол тэмдэглэж үлдсэн баг байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ бол ганцхан монголчууд тулгарч байгаач асууд биш. Одоо манай хоёр их хөрш гэж бодъё. Орсуудын гарал үүслийн асуудал ч өнөөдөр хүртэл маргаантай л байж байна, тийм ээ. Одоо викингийн онл гэж хүчтэй онл байдаг, тийм ээ. За славян одоо төвийн онл гэж бас байна. Маргаантай хэр байна. За хятадуудын хувьд бол мөн адилхан одоо хятад үндэстэн одоо яаж бүрдсэн энэ механизмыг бас л одоо хүртэл маргалдсан хэрэг байж байгаа шүү дээ. Хайсаар байна. Тэгэхээр манайхны хувьд бол энэ одоо бас шилэгдээгүй асуудал гэж үзэж болно. Тэгэхдээ манай Ахмад Эрдэмтэд одоо Гүнчин Сүхбаатар байд юм уу их насагд урж байд юм уу их замцхой байна. Гол одоо ноён нурууг нь гаргасан гэж бид нар ойлгодог. Энэ бол монголчуудын угсаагаруулын ерөнхий схемийг гаргасан. Энэ бол хүнүү тэгээд дараа нь жужаанаар дамжаад язгуурын монголчууд руу орж ирсэн гэсэн ийм гурван үе шаттай юм схем байгаа шүү дээ. Энэ схемийг бол ерөнхийдөө барьж явдаг. За археологийн хувьд бол сүүлийн одоо 20 жил бол нэлээд ахиц гарсан. Ягаад гэвэл байгалийн шинжилх ухааны нэлээд их одоо харьцаатай олдтыг бол ашиглаж байна. Тэр дундаа одоо эртний удамшил зүй судлал тийм. Тэрийг одоо палеогенетик хэлдэг. Палеогенетикийн судалгаа бол хүнүүчүүдийн хувьд бол нэлээд сайн хийгдсэн. 1990-ад онд Францтай хамтраад одоо Игэн голд нэлээд том судалгаа хийсэн. Тэндээс бол палеогенетикийн маш сайн найдвартай дээжүүд гарсан. Судалгааны үр дүн нь одоо хэвлэгдсэн байна. Эндээс харах юм бол монголчууд бол одоогоос 2000 жилийн өмнө одоо бидний өвгдөөс бидэнтэй адилхан ген одоо удамшлыг тээдэг хүмүүс амьдарч ээжээ. Адил төрхөөсөн. Тий, адил ерөөсөө нэг удамчлалын хүмүүс. Энийг бол одоо шинжлэх ухааны хэллэгээр сүүлийн 2000 жилийн дотор Монгол нутагт палео демографи гэж байгаа. Хүн ам зүйн өөрчлөлт гараагүй гэж байгаа. Хүн ам зүйн нэг л гар бүлт угсаатан. Аа тий, энийг одоо энэ газар нутагт. Тий, энгийнээр тайлбарж хэлэх юм бол хүн ам одоо бидний өвгдээс энд амьдарч ичээ. Хүмүүсчүүд бол бидний өвгдээс ичээ. Энэ хооронд ямар нэгэн хувьсэл болоогүй гэсэн үг. Аа физик талаасаа тэр тийм ээ. Аа соёлын талаасаа бас байна. Соёлын талаас бол бид нар одоогоос 5000 жилийн хугацаанд бид нар соёлын хувьсэл хөгжлийг харах гэдэг юм. Энэ одоо археологийн төрөө түүхийн археологийн судалгааны гол зорилго бол энэ байгаа. Эндээс бол харьцангуй бид нар монголчуудын одоо энэ нүүдлийн бэлчээрийн мал аж ахуйдаар суурилсан энэ одоо өвөрмөц соёл иргэншил бүрдэн тогтох
үндсэн одоо энэ одоо шатууд археологийн гол гол соёлуудыг бол ерөнхийд нь илрүүлээд за энэ чиглэлээр бол гүнзгийрсэн судалгаа явж байна гэж ойлгож байна. Тэгэхээр эндээс одоо манай үзэгч нэг юм ойлгосон баг. Хүн үгийн үлээс илүү тодорхойгоор монголчуудын гар үүсттэй холбоотой зүйлийг холбон судлах буюу эртний гар уулаа хайх одоо илүү том боломж байна гэж. Тэгэхээр одоо та нараас нэг асуулт асуумаараа. За хүн үгийн эзэнт гүрэн 2000 жилийн тэртээх төр тулсан маань одоо хүртэл түгэнд маргаантай байдаг нь төрөг гарвалтай буюу монгол гарвалтай юу гэдэг одоо маргаан байдаг. Энэ дээр та нар одоо манай үзэгчдэд ямар мэдээлэл өгөх вэ? Хүнөө бол бидний анхны одоо төрт улс онцго монголчууд өөрсдөө дүүлгээгүү. Дэлхийн нийтээрээ хүнөөр бол монголчуудын өвөг өгсөн байна гэдэг. Гэтэл яг бидний амьдарч байгаа энэ монгол нутгийн хаал бол хаанаас бүөр одоо хуучин чулуун зэвсгийн доод үеийн олдуурууд олддог. Тэмэ хуучин чулуун зэвсгийн доод үе гэхэр чи одоо хүн төрөлхтний одоо дөнгөж Homo sapiens бий болж байгаа үеийн дурсуулууд манайхаас байна шүү дээ. Бид нар хаан хаанаас ирээгүй. Энэ нутагта өрсч бий болоод энэ нутагта амьдран суугаад тэгээд одоо өөр юм гисэн одоо өнөөгийн хэлээр бол монгол гэсэн үндэстэн өрсч үрлдээд ингэ байж байна. Байжлээ байсан гэдэг ба шүү дээ. Тэгээд цаашаа басна. Адлын явдлын шинжтэй асуулт байгаа. Өөрөөр хэлбэл ягаад энэ зөвхөн энд үүссэн энэ угсаатнууд одоо энэ 20 дугаар зуун баг одоо сүүлийн 2000 жилийн турш тайл морь унаал мал маллаа дандаг дандаг гэл ингээл давхиж явдаг хүмүүслэнд байгаад байдаг. Бусад газар тариачин болоод нүүдлчнээс өөр юм шилжээл ингээл явсааргаад дэлхийд ганцхан нүүдлч угсаатны үнэт зүйл дээр толгуурлсан тийм өөрийн үнэт зүйл оршин тогтноо чанараа тодорхойлдог ганцхан улс байгаад байдаг. Энэ их сонирхолтой. Яг л дандаа л малчит л энд байсан. Энэ талаас нь одоо авч ярих юм бол ямар байна? За Монгол нутг бол одоо мал аж ахуйн бас үүслийн нэг төв гэж одоо манай судлаачдаар мал аж ахуйн томоохон эрдэмтэд бол хэлдэг л дээ. Одоо байгаа хэрэглэгчүүд дээр авч үзэх юм бол одоогоос 5000 жилийн өмнө одоо манай Төв Аз Монгол улсын нутг дэвсгэрт маань мал аж ахуй одоо бэлчээрийн тэгээд тэр дундаа нүүдлийн мал аж ахуй бол анх нэвтрэн орсон байна. Энэ шилжилт явцсан байна гэж үзэж байна. Тэрнээс хойш бол энэ нутгт дээр амьдарч байгаа өнөөдрийн хүртэл энэ одоо хүн ардын үндсэн эрхэлж байгаа аж ахуй бол мал аж ахуй хэрэг биш үү? Тэгэхээр бас түүх археологчдын бол судалгааны бас нэг ноён одоо нуруу бол одоо мал аж ахуй асуудал байна. Мал аж ахуй. Тийм үндсэн одоо аж ахуй. Энэ аж ахуй маань өөрөө одоо нүүдлийн мал аж ахуй маань онцгой өвөрмц юм амьдралын хий маягийг тодорхойлдог. Тэ мэ? Энэ нүүдлийн соёл өргөжлөлт гэж хэлээд байгаа. Энэ маань бидний бодо сүүлийн 5000 жилийн түүхийг тодорхойллоо шүү дээ. Ингээд хүн төрөлхтний үндсэн одоо амьдрдаг хоёр үндсэн хий маяг сууршмал газар тариалан нүүдлийн бэлчээрийн мал аж ахуй хоёр дээр тулгуурсан хоёр өөр юм одоо соёл өргөжлөлт бүрдсэн байна. Энийн нэг нь бол бид нэр одоо голлож тээгээд явж байна шүү дээ. Чухамдаа энэ Монголын нутаг дээр яагаад энэ он удаан жил гэдэг юм өн эртнээс хавуулаад цэвэр нүүдлийн гэдгээр ингээд оршин тогтноод ирвэ гэдэг нь мэдээж нэгдүгээр хамгийн дөрөнд бол энийг бодоход энэ цаг уурт байгаа. Хүрээлэн буй орчинтойгоо холбоотой. Энд оршин сууж исэн хүмүүс энэ нүүдлэн мал аж ахуй эрхлэх нь хамгийн тохиромжтой байсан. Тэгм учраас энэ өнөөдөр болтол үсэр ирж байна гэж хэлж байна. А энийг өнөөдөр болтол бол яг нүүдлийн соёл иргэншил гэдэг талаас нь бол хүмүүс хүлэн зөвшөөрөхгүй байсан нэг үе бий. Тэгм үү? Энэ бол ойлгохгүй. Ягаад гэвэл энэ нүүдлийн иргэншил гэдэг имийг тэр суурин гэдэг өөрийн тэр улс орны өндөрчний хөгжиж ирсэн тэр үе шат эволюцаараа эсхэмлээд хардаг. А тэрэнд тэр шалгуураар нь харах хэрэгтэй нөгөө нүүдэлчдийн маань тэр тогтнож ирсэн энэ юм маань ерөөсөө таарахгүй тохирохгүй. Нөгөө хятад сургуулж гэдэг маань тэр үеийн хятадын эртний түүх дэвтэрлэгчд түүхчд биш энэ ч дэвтэрлэж гэсэн хүмүүс. Ичгтээ яад түүхтэр энэ илчилгүй эрем талд гэж хоол ундгүй ус ундгүй юм үүдэн талд энэ хүмүүс малаа даган оромж чир мөнхийн тэнүүчлж идэх хүмүүс гэж үздэг. Малаа дагаж явдаг. Дагаж явдаг. Сэмацаны түүхэн тэмдэгл энийг ингээ гарах. 2200 жилийн тэр тээ тэртээ. А гэтэл одооны үзэл онол ялангуяа Европ төвд одоо энэ эрдэмтдийн бичдэг, онолчдын бичдэг юм дээр бол нүүдлчд хинбэ гэхэлэр сүүлд энэ нэвтрүүлгийг хийхдээ харлаа л да. Нүүдлчд хинбэ гэхээр нутаг ус бэлчээр хайж байрын суудгүй орох орон одоо өмсөд зүүх юмгүй ингээд хязгаарыг одоо тэнүүлчилж авдаг одоо тэнүүлч ийм хэлбэрийн хэв маягтай хүмүүс нүүдлчд гэсэн байна.
А тэгээд энийгээ цаашдынхаа онолд үзэхдээ нүүдэлчдүүд бүдүүлэг зэрлэг энэ бол эргэншээгүй гэж. Тэгэхээр энэ одоо нэг юм одоо бол дээрэнгүй үзэл юм уу, онол юм уу? Юу юм? Ерөөсөө чинь үл ойлгосон. Бидний мэдэхгүй байгаа байхгүй юу? Нүүдлийн мал аж ахуй эрхлэх тэр шинжилх ухааны ойлгоогүй байхгүй юу? Одоо жишээлбэл ингэж ярьдаг хүмүүс жишээлбэл бог мал тийм үү? Хонь ямаа хоёр яагаад заавал хамт билчих ёстой юм бэ гэдгийг мэдэхгүй шүү дээ. Тийм ээ. Ерөөсөө тэгэл дээр нь бидний нэг том алдаа бол бид өөрсдөө энэ нүүдлийн энэ иргэншлийг хоцрогдол гэж харддаг. Ерөөсөө тэр анх монголчуудыг тодорхойлж одоо орчин цагийн шинжлэх ухааны тийм ээ зохиолд оруулж тэр тодорхойлсон хүмүүсээс эхлэх хэрэгтэй юм шиг байна. Тэд нэр одоогийн одоо энэ нүүдлийн тухай ойлголтыг бүрдүүлсэн хүмүүс байна шүү дээ. За тэр усууд дотор жишээлбэл хамгийн анх 13 дугаар зуунд анхны контактууд бий болсон байна тийм ээ. Монголын эзэнт гүрэн байгуулагдсан. За тэд нартай холбоо харилцаа тогтоох шаардлага гарсан байна. Ингээд Евразийн нөгөө булангаас тэр Францаас тийм ээ. Эчнэр сувж эхэлж байгаа шүү дээ. За Бруг Плана Карпини гэдэг цааш олон хүн цувна. За тэд нар орж ирээд бол Монголын эзэнт гүрний нутагт орж ирэнгүүтэй үнэхээр юм том шокнд орж исэн байна. Цоошин ертөнцид орж ирж байгаа юм гэдэг тийм өөрөөхөө тэмдэглэлүүд бичээд байгаа шүү дээ. Энэ бол цоошин өөр огт өөр ертөнцөө бидний мэддэг энэ христийн шашинт энэ соёл иргэнсэн энэ ертөнцөөс огт өөр ертөнц гэж байгаа. Тэгэхээр тэдний одоо энэ христийн одоо үзлийн төв болгосон Европ төвт энэ онлын үүднээс бол Европоос бусад христийн шашинтнаас бусад бүх ертөнцөд бүдүүлгүүд байгаа шүү дээ. Тэр л одоо тэр төлөв локкороо хардаг тийм ээ. Энэ локкороо хараад энэ бол бүдүүлгүүд зэрлгүүд гэдэг нэр томоо хэрглэж байгаа. А үнэн хэрэг дээрээ тухайн үеийн одоо Парис ямар байсан. А тухайн үеийн одоо Хувлаа хааны Хан Баликот ямар байсан тийм үү? Тэнгэр газар шиг юм байгаа шүү дээ. Парисыг бол хажууд нь тосон гişилж болно тийм үү? Тосон гişилж болно. Ийм байсан. За ийм маягаар бол бас 17 18 дуусах Монголд яг жинхэнэ монголчууд бол анхны орсуудтай болон өрөндийн одоо судлаачтай анхны контактанд дахиад орж байна тийм 17-р зуунаас. Бас орж байна. Мөн л адилхан. Мөн л адилхан. Яг л тэр уулаараа хараад байгаа. Яг тэр үзлэрээ хараад байгаа. Өөрсдийнх нь одоо хевсэн ертөнцөөс өөр ертөнц амьдарч байж болно. Тэр одоо хатуу ширүүн байгаль орчинд дасан зогцох хамгийн оновчтой нэг хэлбэр нь ийм нүүдлийн мал аж ахуйтай тулсан ийм соёлын хэрэгсэл байж болно гэдэг тэд нар ерөөс өвлөж хэрэггүй. Энэ одоо сэтгэлгээний асуудлаас болоод бидний талаарх энэ одоо юу гэх юм жаахан одоо гажиг ийм буруу ийм төсөөллүүд бий болоо тэр нь одоо энэ ном хэвлэлдэр ороод тэгээд эргээд бид нар тэрүүгээрээ өөрсдийгөө үнэлэх гээд байгаа нь бас одоо өөрсдийгөө эзэн өөрсдөө бидний сэтгэлгээний бас алдаа гэж байна. За тэгвэл энэ дээр нэг юм асууя. Мэдээж хэрэг та нарын ойлголтоор бол ойлголтоор гэж одоо эзэмтэй ойлгож байгаа хоёр иргэншил зэрэгсэн оршиж байна. Бидэн тэнд сул дорой юмч вий даваа талч вий. А ер нь зүгээр гол одоо даваа тал юу вэ? Жунхан юу вэ гэд нэг Жунхан юу вэ гэд нэг хятад тайган хөнөөгийн лавшин шаниугийн өргөнд байсан. Тэр хүн бол одоо 2-3 үндсэн тезис одоо үндсэн одоо санаа гаргасан шүү дээ. Юу нь одоо хөнөөгийн даваа тал вэ гэдгийг Жунхан юу тодорхойлж хэлсэн байна. Тэр хятадын хөнөөчүүд нийлээд хятадын нэг мужийн дайтай олон биш ээ. Цөхөө. Та нарын гол давуу тал бол одоо мобилний хөдөлгөөнтө тийм ээ. А та нарын гол давуу тал бол төсвөр хатуулжлаа. Та нарын гол давуу тал бол ирэмгийн догшин аршинтай. Зорготой тийм ээ. Ийм байна. Хятад маягийн зан заншлыг авах юм бол энэ бүх чинь байхгүй болно. Ингэсэн тохиолдолд та нар хятадын нэг мужийн дайтач биш учраас юуч болоо гэж хэлсэн байна тийм ээ. Энэ одоо үүнтэй адилхан бол бас хэд хэдэн жишээ түүхэнд бол тэмдэглэгдсэн шүү дээ. Тэгэхээр энэ манай нүүдлийн бол одоо тэр давуу тал гэж нэрлэдэг байгаа энэ зүйлүүдийг бид нэр өнөөдөр ч гэсэн бас санаж сэтэж явах хэрэгтэй юм байна. Манай бид нар язгуур үндэс юу вэ? Тэгээ ер нь бол түүхээ бид нар өөрсдөө судлахгүй болвол түүхээ өөрсдөө ухамсарлахгүй болвол таны түүхийг бичшүү хүн олдно гэж байгаа юм тийм ээ. Тэгэхээр бидний түүхийг бичшүүгөө бидний түүхийг аль хүснэрээ гойлох ийм орлого бол хэзээ нэгэн байсан бид нэр дамжуулж аваад тэгээ тэрийг одоо өндөр нэр хүндэд найдаад итгээд ингээд явдаг. А энэ бол одоо манай түүх судлал юм уу ер нь нийгмийн ухаан судлал ер нь нийгмийн сэтгэл зүйн бас нэг одоо тулгуурсан нэг сорил байх гэж ойлгож байгаа. Тэгээ энийг гэтлэн давх хэрэгтэй. Өөрсдийнхөө үнд цүлийг бол өргөмжлөх хэрэгтэй. А өөрсдийнхөө юмыг бол өөрсдийнхөө сэтгэлгээгээр судлах хэрэгтэй. Нэг сонин юу вэ шүү дээ. Европ ширгэн мандалтын үе 15 дугаар зууны үе л чинь тийм ээ тэр үед хоолны хэрэгсэлтэй болсон.
халбагсаар явахтай болсон. Тэгээ язгууртнууд нь тэрийг хэрэгэлж сурахын тулд нөгөө ядуушаасаа ялгархын тулд тийм ээ. Толгоон дээр ном тавиад хоёр суганда ном авчулж сууж байгаад нөгөө халбагсаар гэдэг тэр шин одоо манахаар одоогийнхоор бол инновац болж байна уу тийм үү? Технологийн том дэвшин шүү дээ. Тэрийг хэрэгэлж нөгөө хоолоо идэж сурахын тулд тэр номоо унахгүйгээр халбагдаж иддэг байсан. Яг одоо цэмцгэр ингээд сууж цих сууж ээж цих сууж толгоо өөхөхгүйгээр тэр зэвсгийг багжийг ашиглаад амруугаа хоолоо ийх шүү дээ. Энэ бол тэр үед маш том дэвшил байсан. Бид ядуус буюу энгийн ардаас ялгарх юм энэ гэж хэлсэн. Тэгтэл нөгөө нүүдэлчд буюу тэр хятадын эртний түүх төвтөрлөгчдийн буруутан буруугаас болоод нөгөө зэрлэг үдүүлэг гэдгээр дуудулж ирсэн хүмүүс хавьсан 2000 жилийн тэртээ байсан. Халбахтай байсан. Халбахтай байсан. Одоо манай археологч гаргаж ирсэн. Салхтай байсан. Халбахтай байсан. Тэр шор байна тий. Шортой байсан. Өөрөнгө гисэн аяхтай. Биендээ аваад явдаг. Саяхны хүртэл бид нар биендээ өөртөө аяхтай аяхтайгаа явдаг байсан. Ер нь бол Европчууд л өөрсдөө бүх дэлхийн бүтээц юм шиг бичдэг түүх, хаттууд одог баг хамгийн эмийг л дандаа нээсэн юм шиг бичдэг түүх. Энийг ханан үзэх цаг бүх түүхүүд ингээд харилцсан ингээд шинжээд ирэх тэр бий болно гэж нэг эрдэмтэн хэлсэн тэр бол санал бас нэг байна л да. За тэгэхээр нүүдэлчд ийм хүмүүс байж байгаа. Төрөн одоо төр хотын хэлдгээр бол ингээд нүүдэлчийн зан төрхийн талаар зарим зүйл гарлаа шүү дээ. Тэмдэглэл дотор ялангуяа одоо төрүүчийн өрөөбрөө кентрийн тэмдэглэл энэ төр эремгийн зоригтой дайчин төсвөр дэвчээртэй зочломтхоо найрсаг шодрог үнэнч сониуч гэдэг одоо хэдийн манай монгол хүний одоо гол нэг зан төрхүүдийг эерэг талаас нь тодорхойлох гэдэг юм юм баг. Эдгээр шинч чанарууд бол одоо монгол хүний үндсэн одоо шинч чанарууд байж болох уу? Энэ зочломтгой дайламтгой тэгээд их тусрахыг тусч гэдэг маань нөгөө л нүүдлийн мал аж ахуйтай холбоотой. Тийм байж байгаа. Нүүдлийн мал аж ахуй гэдэг чинь нэг хүн нэг айл ингээд дангаараа ингээд нэг үйлдвэрлэгч болдог ч гэсэн тэр хажуу айл санхалтын хүмүүстэй нийлж ээж нөгөөдөө тусалж ээж сая оршин тогтнодог. Тийм учраас тэр хүн зочломтгой байх ёстой. Талан ёс энэ бол. Өнөөдөр би чам тусалсан маргааш чи надад туслана. Тийм учраас тэр заншил болж байгаа. Тэр бол заншил болсон. Энэ бол амьдралынх нь гол их ус үндэс нь явж байгаа учраас хүссэн үсүг бид зочломтгой байх ёстой. Нэг үндэсийн цаад үндэс. Цаад үндэсэнд явж байгаа. Зочломтгой чанарын тухайн мөн одоо 17-8 дугаар зууны үед явж ирсэн жуулчдын тэмдэглэлээс харахаар айлд хоол идээд зочлуулад айл болгон ороход бол заавал хоол идээд ээж хийн. Үгүй бол одоо заавал одоо хонуулах. Энэ бол ямар ч одоо аяны хүн ирсэн л бол хонох ёстой гэж тэд ойлгодог. Харин энэний дараа нь баяр талархал илэрхийлэх нь илүү цаагч. Бид ийм л байх ёстой. Ийм л байх ёстой ийм байж ирсэн. Байх ёстой хэв юмний төлөө талархал илэрхийлж байх шаардлагагүй гэсэн. Хөлөөний хүн хотод орж ирээд нэг айлын хаалга тогшоод нэг цаа угаад гараа гэвэл яах вэ? Одоо хэцүү шүү дээ. Одоо би ч гэсэн л одоо орохгүй чинь танихгүй. Хэмбэ л гээд байна үү? Хэмбэ л яа. Яг гэж байгаа. Монголчууд ингэж өөрсдөө хөдөө болвол гэхгүй шүү дээ. Бид нэр хөдөө машинтаа явж байгаа л захын айлд буудаг шүү дээ, тийм үү? Тэгээд ороход яах гэж яваа яа юу асуудаггүй шүү дээ. Шууд ороо цай ууж өгөөд явдаг. За одоо өөр чинь эргэншлийн ялгаа гараад байна. Ингээд энэ метр Монголын тухай яриад байгаа юм бол бид зөндөө юм ярих юм. Одоо би дараа нэг дараагийн сэдв рүүгээ та бүхний хандуулъя гэж бодож байна. Энэ ямар сэдв байх вэ гэхлээр зэрэг монголчуудын одоо уугуул сүтлэг бишрэл юу юм? А тэр нь өөрөө цаашаа тэгээд явах үнцэнд зүйл мөн үү? Орхиод явах зүйл мөн үү? Бөө гэдэг нөгөөгт нь тэнгэр сүтлэг гэдэг тийм ээ. Энэ уламжлалт сүтлэг бишрэлтэй холбоотой зүйл дээр юу хэлмээр? Зүгээр би хувьд бодож явахад бол шашин сүтлэг гэдэг бол үндсэндээ таны мэтгэл байгаа шүү дээ. Бисов. Тухайн аль ч ард түмний л өөрийнх нь одоо бий болгосон гүн ухаан шүү дээ. Тэн дээр зөөрөлсөн янз бүрийн үзэл бодол. Сургаалууд, номлолууд ингээд явдаг. Айлч үндэстэн тэр суурьшсан ч бай, эргэнсэн ч бай. Эхлээл анх бүгдээрээ л бөөм өргөлтөн байсан шүү. Тэнгэр шүтлэг. Марайхны тэр тэнгэр шүтлэг бол өөр юм шүү. А монголчуудын хувьд бол яг тэр ахуйтайгаа холбогдоод, тэр байгальтайгаа холбогдоод, тэр байгалаасаа шууд харьцж явдаг шүү дээ. Нэг хараад ч юм шиг зүйл эзгнэж байгаа юм шиг тийм цас зууд ган. Тэгээд тэр малын бэлчээр хуваарлал янз бүрийн юм чин тэнгэрээс шалтгаалж идэг. Амдрын хэмнэлийг зохицуулдаг. Тий. Бүх хэмнэлийг зохицуулж шүү дээ. Тийм учраас тэнгэр нараа цараа одоо биш шүтдэг тийм үү?
одоо хүнөөгүй хаан гэдэг чинь нар сар бол эртний шүтэн нар наранда үдэш саранда мөрөгдөг гэхэл энэ чи байгальтаа шууд тарьчих штэй тэг хэлбэр нь тэг сурвалжтар угаас тэмдэглэгдсэн байгаа хүнөөгийн шань өглөө наранд үдэш бол сар нь мөрөгдөгөө гэдэг тийм энэ бол зүгээр тэр хүнөөгийн шань маань өөрө төрийн эзэн тийм учраас төрийн тэргүүн бөө болно тийм тэг энэ бол хожим Монголын одоо эзэнт гүрний үед одоо бүрэн төгс хэлбэрээ олсон тэр тенгризм гэж үзэл байна тийм ээ энэ бол тенгэр шүтлэгийн тийм ээ энэний бол анхны илрэл одоо нэлээд хэлбэр дүрсэн олсон байгаа зүйл гэж ойлгож байгаа. Тэгээд хүнөө хүмүүс бол одоо нас барахтаа ууш энэ одоо толгой талдаа нар сар хоёрыг тавьдаг залдаг байна тийм ээ. А өндөр дээд хэргэм зэрэгтэй язгууртан баян чинэл хүмүүс бол алтаар хийж тавина. За тэгээд нийгэм зэрэгтэй хүний хөрөнгө чинээс шалтгаалаад хүрлэр төмөрөөр а одоо хамгийн доор зэрэг зандаанд ороод ирэхээр бүр үүсээр хайчлаад ингээд хийгээд тавьчихж байгаа шүү дээ. Энэ хүн бол одоо хүнүү хүн гэдгээ илэрхийлэх тэмдэг юм. Тийм учраас яг энэ одоо үзэгдлийг археологийн энэ үзэгдлийг би бол энэ хүнүүгийн тийм ээ төрийн үндсэн бэлэг тэмдэг бол нар сар хоёр байсан байна. Энэ одоо их тэнгэр шүтлэгийн одоо тэр илэрч байгаа хэлбэр нь тэр шүү дээ. Энэ символууд нь. Энэ символ бол хадгалагдсаар байгаад маш эртний уламжлал хадгалагдсаар байгаад магадгүй одоо өндөргийн зан мацрын үед манай соён бид залагдаад. Тэгээд одоо хүртэл манай төрийн үндсэн бэлэг тэмдэг бас нэг байна шүү дээ соён байна тийм ээ. Ингээд явж байна. Тэгэхээр энэ тэнгэрийн шүтлэг бол энэ бүр бөгөн шашин бол өөрө хүрлийн үед бүрлдэж бий болсон гэж үздэг тийм ээ. А Монголын Төв Азийн одоо өв монголчуудын бөгөн шашны одоо үндсэн хэлбэр бол тэнгэрийсэн гэж ойлгож болно. Энэ бол 13 дугаар зууны үед бол дэлхийг монголчууд ноёлж явах үед бол тэр бүх шашнаас дээгүүр тавьчихсан зүйл шүү дээ. Тийм ээ. Монголын хаадууд бол олон газар очиж хаан сэрэн суусан. Одоо ойрхон орондод далын шашинтнуудын орчинд суусан байна. За Оросын одоо өмнөсхийг эзэлж аваад одоогийн тал нутгийг бол эзэлж аваад суусан. Хятад байна ингээд. Аль ч газар бол энэ тэнгэрийн үзэл бол тэнгэрийн шүтэх ёс бол одоо гол үзэл суртал нь байсан гэж үздэг тийм ээ. Гэхдээ насар эртний уламжлалтаа энэ шүтлэг бишрэл ертөнцийг үзэх үзэл маань одоо манай энэ ертний одоо орт хүмүүс бол уламжлалж хадгалагдж ирсэн байна гэж болж байна. Дженкинсон гэдэг жуулчин явсан байна. Дараад нь Николас Витсон тэр Голландын худалдаачд ингээд явж байхдаа тэмдэглэсэн тэмдэглэлүүд байдаг. Ижил мөрний тэр хавд сууршиж байгаа тэр нүүдэлчдийн битчин л да. Энэ бол нөгөө нагайчууд. Нагайчууд. Нагайчуудын дунд тис өөр хэсэг хүмүүс байна. Тэгээд эдгээр яадаг байна гэсэн. Энэ хүмүүс бол мод, чулуу, уул, ус, тэнгэр юулэн бүгдийг нар сар бүгдийг амьд гэж үздэг тэр бүхэндээ мөрөгдөг. Тэгэхээр эртээр үеэс л монголчуудын уламжилж ирсэн юм юу гэх тэр байгаль дэлхийгээ шүтэж ирсэн юм. Тэр тэнгэр гэдгээ шүтэж ирсэн. Мөнхд тэнгэр дээр орч үүдэг. Эцэг тэнгэр их дэлхий гэж хэлдэг байсан. Энэ үйл явж. Ер нь монголчууд энэ байгаль дэлхийг шүтэхдээ ямар зан үйл Дэлхийн ертөнцийнхээ юугаар яаж харьцаж яах гэж одоо үздэг байсан юм. Энэ талаар бол одоо сурвалж түүх хэлдүү юмд одоо дурдсан юм юу вэ? Ноц тавчлаа шүү дээ. Одоо хамгийн бидний сайн мэдэх. Чингис хаан Бурхан Халдун дээр гараад дайн байлдаа хийхээ өмнө Алтан улсад айлхаад өгөн хамгийн төгөлөө тийм үү? Би өөрөө ингэж одоо үндсэндээ дайн байлдаа хийгээс тэтэрлүүд автсангүй шүү одоо. Өөрсдөө тэд буруу хэрэг хийгээд тэрийг би эсгэхээр явлаа. Та энийг одоо зөвшөөрүүл гэж байгаа шүү дээ. Гэж өөртөө тийм үү? Тэгээд Бурхан Алдуулан дээр бүсээ. Хүзүүгээр гэдэг нь. Тэгээд одоо алгаагаа авч байгаа. Алгаагаа тавиатайгаас өвдөг зөхөр цуугаад. Хоёр гараа ингээ өргө тэнгэрт ирсэн байдаг шүү дээ. Энд чинь бол тухайн үе тааны л одоо хийсэн шин юу өвшил бах л да. Тэр чи өмнөөсөө нөгөө хүнөөгөө үеэс л уламжлал ирсэн тий. Тэгэхээр ясна. Одоо тийм л юм байж явсан байна. Төрүүн одоо хөтлөгн төр Гамбат доктор хэлчихлээ. Тэр Ойнштейн үлээ. Ямар судалж үлээ? Николас Витсон явсан. Николас Витсоны газрын Николас Витсоны газрын зураг дээр та төрөө үзүүлж байсан тийм. Тэр модонд ууланд одоо ингээд хоёр гараа алдлаад ингээд одоо Николас Витсоных чинь 17 дугаар зууны 1664-65 онд явж исэн Голландын худалдаачтай. Тэгээд 17 дугаар зууны үед тэнд одоо өөр шүтлэгт улсууд ингэж гараа алтлан модонд одоо мөргөж байгаа юм зэрэг тийм ээ. А гэтэл Нууст Овчоонд 103 дугаар зүүр шиг санаж байна.
бурхан халбанд бүсээг илтрээд тэнгэр нарандаа ингэж мөрөглөө гэж. Хүнүүн нар сарыг одоо мөрөгдөг байлаа гэж. Содрын чуулганд мөн бий. А гэтэл иймэрхүү юмыг манай Монголын юм биш ээ. Одоо тэр би юу гэж хэлэх гэдэг нь Монгол улсын ерөнхийлөг шийдэн жилийн өмнө Монгол ёслогоо гэж нэг юм гаргалаа. Тэгээ нөгөө Монгол ёслогоог одоо ингээд гараа үргэж ингэж яасан нар ингэж Монгол ёслогоо хийя гэж. Тэгээ одоо саяхан нөгөө шуугаан болоод нэг мөнгө нөө ямар гэнэ урсгалын нэг талар нэг иргэний шуугаан болоод өнгөрөө дээ. Энэ дээр оо энэ одоо ерөөсөө энэ монголчууд бол тэр мөний ямар ёслолтой юм байна. Энэ төр гэж. Тэгэхээр ингэж хэлбэрэх явдал байна. Энэ ёслогоо одоо чинь ийм ёслогоо Монголынх мөн үгүй шүү. Энэ бол эртний үеэсээ л ерөөсөн монголчуудын ёслого байсан. Монголчууд хятадын дүүгэн сурвалжид тэр Симацаны дүүгэн тэмдэглэлд хүннүү нарын одоо зочил дайлж байгаа тэр уул усандаа мөргөж шүтэж байгаа тухай өгүүлж исэн тэмдэглэл. За тэгээд сүүлд нь тэр Дженкинсон Английн дипломатчууд ээ. Тэр уг нь олоо санаа нь хятадтай нөгөө торгоны замыг хайж олж холбоо тогтоох гэж исэн хүн. Тэгээд тэр хүн гэж Каспийн тэнгис хардлаан тэнгисийн дагуу явж нилээн тэнүүчилж бидэрч яваад сүлдээ оллгоо буцсан. Тэгтээ ганц хоосон буцаад яах вэ гээд тэнд зорсон сууж исэн хүмүүсийн талаар тэмдэглэл хийсэн. Зангуулийн тэмдэглэл. Зангуулийн тэмдэглэл хийсэн. Инний дараагаар 1664 оны үед тэр Роб Николсон гэдэг хэмлээ. Вицсэн. Одоо явж өнгөрч шүү дээ. Тэгтээ тэр хүн Христофор Колумб Дэлхийг нээлээ гэдэг шинэ ертөнцийн нээлээ гэдэг шиг том нээлт хийсэн шуугиан тарьсан Европ руу. Их газрын гүн рүү. Их газрын гүн рүү яваад тэр огт мэдээгүй танаагүй юмнуудын бүгдийг зураа тэмдэглээд гаргаад ирсэн. Тэгээд тэр газрын зургийн нэг сони юмны үгтэр тэр чинь нөгөө тайлбартай явж байгаа. Тийм тайлбар. Одоо өөрхий тэр нэг хэдэн хоёр хүн ингээд сууж байгаа нэг нь алгаа хавсраад намжлан сөхөрсөн байгаа нөгөө нь гараа аллаа дээш ингээд харуулсан байдлаа ингээд зурцсан байгаа. Тэгээд тэрийг бичсэн байгаа. Энэ хүмүүс уул усандаа мөргөхдөө тусгайлан овгор Шорондор юм өндөрлөг газар өндөрлөг газар юм уу? Эсвэл одоо нам тэгшин газар бол шороо тусгайлан овоолж байгаа голд нь шон зоогоод гэж. Мод зоогоо. Тэгээд тэр модныхоо үзүүрт нь улаан даавуу онжуулна. Үгүй болвол улаанаар бодсон байна. Энэ юу илэрхийлж гэнэ үү? Нарыг илэрхийлж гэнэ гэж. Энэ хүмүүс нарандаа мөргөхийн тулд тэр тусгайлан энэ овоо газар бэлддэг байсан гэж. Ингээд тодорхой бичээд өгсөн. 17 дугаар зууны Энэ хүний одоо тэмдэглэл бол монголчуудын уламжлал дээр улхан давцаг газруудад сагалгар модыг дахиж тэгээд одоо нөгөө тэнгэрдэг хайрцдаг байсан тэр ёслын үйлллийг бол яг л одоо этник дүрслэгээр ингэж хийсэн байж шүү. За тэгээд за одоо энэ бол одоо монголчуудын язгуур мэнчлэгээ байлбал тэр Монголын ерөнхийлөгч одоо монгол ёслогоо юм а гэд ингэж байсан юмыг бол ерөнхийлөгч бас юу гэж хэлсэн байноу гэхээр хүнүүгийн тухай жүжиг Хүнүүгийн домог гэдэг жүжиг театр тавигдхад тэндээс Монгол ёслогоог их сайн манай уран бүтээлчид судлаад энэ Монгол ёслого гэдгийг тэр жүжигэн дээрээс хараад монголчуудаас санд болгосон хэрэгэ гэж ингэж хэлсэн байгаа юм. Тэгээд судлаа тэр уран бүтээлчид нь ч гэсэн одоо бас төвчдтэй амтарч ингэж яасан байлгүй. Энэ мэтэр манайхан өөрийнхөө юмыг гадны юм гих. Ийм юм зөндөө байна. Хуучин Монгол хүн юу нь яаж хоорондоо мэндэлж хүндэлдэг байсан юм бэ? Одоо та бид хоёр бол уулзвал ингээл гар барайл мэндэлдэг. Энд чинь гар барьдаг энэ тэрэг чинь одоо хөөцөл байсан уу гэдэг чинь тест. Бүдүүнийг ялх гэдэг байсан биз? Тэ. Ерөөсөө л зайнаас бид түрүү нэг монгол хүний гүн ухаан яриад байгаа да. Монгол хүний философи хотцсон хүнийхээс их өөрөө гэдэг. Тэ. Одоо хөдөөр явж байгаа хоёр морьтой хүн бол зөвдлийнхаа хөлийг мартлал үүсэн шүү дээ. Мэдчилнэ. Сайн байна. Таны хүндлэл гэсэн үг тийм биз? Ян зүр хөө штэ. Тэгээд ганцхан одоо бид тэрэ нөгөө угтан золгодог ёс чинь нөгөө золох гар зүйл хоёр гараа одоо жишээ хоёр ингээд яг энэ тохой төш тохой төш штэ чинь би юуны тохой төш би таныг би таних гэдэг юм штэ тохой төш би юуны төш дэмж явна гэсэн мэдчилгээл явж байгаа штэ өөр ирчлээ штэ юуны үед ч гэсэн 20 оны үед золгоо гэж зөндөө өгөө байгаа штэ Орсууд одоо Монголд орж ирээд тэгээ нөгөө ингээ гар барихлаа лам нар гараа ингээ арталтаа нуугаад ингээ ухраад байдаг. Нөгөөдх нь одоо тэр их муу ёрын буруу
ёслогоо хийх гээд байгаа учраас дайлж байгаа хэрэг л байна. Алга тасрах юм чи бүгд буруу юм шүү дээ. Алга тасрах чи одоо нөгөө энэ хэрэг буруу юм байна. Англиан арим колоничлох гээд одоо орж ирж байгаа төвдүүд алга ташаад байсан. Англичууд баярлаад байдаг. Бид нарыг талархан ухтаж авчихсан гэдэсэн. Гэтэл нөгөө муу юмыг зааж төгрөг үргэж ийсэн. Уг нь том хийгээд байгаа шүү дээ. Тийм монголчууд ч гэсэн зам нар одоо ингээд ялгаа шүү дээ. Одоо ийм соёлын ялгаанууд байна тийм. За тэгвэл бид тэр өөрөмжлөл байгаа. Энэ яагаад би зохсхан ийм юм ярьж байгаа юм бэ гэхээр за одоо Монгол улс ингээд цаашид уламжлаасаа ямар үн цэнцэлүүд авч яваад бусдын иймийг одоо шингээгээд ингээд явхад энэ үн цэнцүүсээ тээж явхад одоо юу анхаарах ёстой вэ? Жишээлбэл одоо сая бинчилгээгээл төгчлөө олон юм дээр ярих юм бол бид олон юм ярина тийм ээ. Одоо бидний хамгийн хэцүү үе ирж байгаа шиг байна. Монголчуудын юм тийм үндэсний хувьд яг Монгол гэдэг ухсаатан оршин тогтнохоо хувьд сорилт яг бидний үед яг бидний үед одоо бид нар болон бидний дараагийн үе их хүнд сорилтын үе ирж байгаа болоо гэж бодож байгаа. Яг би бол муу амал талдаас ярьж байгаа юм биш. Яг тэгэхээр би сайн нэг бидний яриад байгаа тэр иргэншлийн хоорондын зөрчил вэ штэ. Нэг нэг нэгэ оршиху эсвэл үгүй хийх үү хамт оршиху эсвэл одоо уусгах үгүй болгох уу гэсэн юм өндөр яваад штэ бид нар. Тэгээд бидэрт бол би бодотгийн зүгээр төвчүүний хувьд жишээ бол байж гинэ. Өмнө зүгт оршиж байгаа суурин иргэн шилтэй бид нар ингээд ижилсээд явбал ямар байх вэ гэдгийг манай одоо өвөрлөгч нар сайхан харуулж байгаа. Билчээр юм алаач хоо тэнд байхгүй болж байгаа. Тэ хашаалсан. Одоо бид нар чинь пермер гэж яриад байж штэ тэ. Жишээлбэл энэ ахуйга дагаад Монгол хүний Монголын нүүдлийн аж ахуй бэлчээр тохирсон энэ хөдөө аж ахуйг одоо монголчууд фермер шилжүүлвэл Монгол байхгүй бол фермер чинь бизнес шүү дээ. Аа Монголын мал аж ахуй бол бизнес биш. Иргэн шил байхгүй. Өөр шал ондоо. За хойд зүгт байгаа одоо манай Монголын ард түмэн хойд зүгийн одоо иргэн шилтэй зөвхөцүүл ямар байх вэ гэдгийг манай Бориотын ард түмэн харуулж байгаа. Жишээнүүд байна. Тийм жишээ. За ер нь бол бидний яриа бол заавал тэр Монголын нүүдэлчин хэвээр байх ёстой гэдэг яриа биш гэдгийг одоо үзэгчд бол ойлгож байгаа байна. Ер нь ямар ямар үнэтэй зүйлүүдээ авч үлдвэл нэг удаан хугацаанд тисэх юм уу эсвэл зэрэгцүүлээд ингээд аваад явах боломж байна гэж харж ийнэ судлаачаа. Юуны өмнө хөлийг би дурдлаа хоёр дахь соёл юм аа. Соёл. Энэ нүүдлийн соёл иргэншил гэдэг юм бол бидний ахуй амьдралтай холбоотой байх ёстой. А ер нь бол түүхийг хянаж байгаа юм бол бас ирээдүйг хянадаг гэж нүг байгаа. Түүхээ зөв хянах асуудал байна. Тийм учраас түүх маань өөрөө их чухал юм аа. Түүхээ цаавал судлах хэрэгтэй юм аа гэж ийм л гурван зүйлийг би хэлэх гээд байгаа. Хэл, соёл, түүх гэх мэт. За тэн дээр нэмээд хөтлөгч миний нэг санал хэлмээр байгаа. Өнгөрснийг сайн мэддэг хүн хамгийн сайн ирээдүч үзэлтэн буюу тийм зөвтгөлтэн байдаг гэсэн үг юм. Түүх осрогдсон зүйл биш. Түүх бол өөрөө илүү боловсралтын бүгд илүү одоо үндэсний эсвэл нийгмийн зүтгэлтэн хүний одоо боловсралтын үндсэн шинж байдаг юм шүү гэж хэлмээр санагдаж байгаа юм. Энэ бол миний үг биш. Мэргэдэнг хэлсэн үг юм. Бидний ихээс илүүтэй одоо бид нар ч энэ барууны гэж их хараад байгаа шүү дээ. Тэгээ барууны судлаач хөтөн биш байл тийм ээ. Хөтөн биширч байна. Тэгсэн Каролин Хэмпри Дэвид Снит нар 2010 оны үеэр 10 оны үеэр нүүдлэх ёсон эцэслэхүү гэдэг том судалгаа хийсэн. Энэ хүмүүс халимгаар ороод судалгаа хийгээд Казахстан руу ороод, Бурят руу ороод, Монгол улсаар ороод, Өвөр Монгол руу ороод, Шинжаанд руу явсан. Өөрөөр хэлбэл нүүдлийн мал аж ахуй байсан үе байгаа газруудыг газруудаар л явсан судалгаа хийсэн. Тэгэд энэ хүмүүс бол хэлэхдээ яг төгс нүүдлийн мал аж ахуй гэдэг юмыг Монгол улс өнөөдөр аваад үлдчихээ. Энэ Монгол улсад ганцаараа одоо энэ ганцхан энэ улсад нүүдлийн мал аж ахуй гэдэг юм оршин тогтнож байна. Тэгвэл цаашдаа энэ улс хэрэгжээ энэ нүүдлийн мал аж ахуйгаа орхиод фермерчсэн аж ахуй руу ороод фермержээ тэгээд тэр уул уурхай бэлчээр энэ аваад юм уу үлдвэржүүлээд ингээд аялан болвол үндсэндээ тэр хүн хэлж штэ. Энэ улс нөгөө нүүдлийн голомт нь биш болно гэж юу ч байхгүй. Бэлчээрийн нүүдлийн соёлын арал өөрөөр хэлбэл дэлхий дээр сүүлчийн сонгодог нүүдлчдийн одоо арал бол Монгол юм аа гэсэн санаа гаргасан. Тэр санааг хэлсэн. Хэрвээ одоо орчин үеийн шинжлэх ухааны техник технологийн ололттой ололтыг ашиглаад ингээд цааш нь авчивбал энэ нүүдлийн мал аж ахуйд ирээдүй байна. Энэ бол цаашаа ч хөгжөө явах боломжтой юм байна гэж.
боломжтой дэвшилт дарга байна. Энэ бол байгальтайгаа хамгийн сайн дасан цогцсон байгальтай хор нөлөөгүй ийм экологийн цэвэр аж ахуй байна гэдэг юм. Хүн төрөлхтөө яг одоо гамбагийн хэлж байгаагаар Монгол руу анхаарах хамгийн анх том юм чинь л байгаа. Энэ л шүү. Цэвэр хүнс. Одоо миний хувь зүгээр бодоход бол бид яг энэ нүүдлийн иргэншлэл ихтэй төвшөнд үнэлэх. Яг иргэншлийн үндэс гэдгээрээ тэр Монголын нүүдлийг авч байгаа үлдэх. Тэнд Монголын амин сүнс байгаа шүү гэдгийг л ойлгох хэрэгтэй болж байна. Манай соёл иргэншлийн Монгол үндэсний одоо ирээдүй бол энэ малчит энэ соёл иргэншлтэй холбоотой. Тэдний хувь заяатай шууд холбоотой юм байна. Бид нэрийг энэ одоо зүйлээс нь таслаад хайчих юм бол үндэс язгуураас нь таслаад хайчвал бид нар Бээжингийн юм уу Сөүлийн годамжинд явж байгаа залуучуудтай ялгаагүй бол ямар ч ялгаагүй бол ялгаагүй бол өөр юм шиг Азийн л нэг одоо байдаг л нэг хот болж хувирна Улаанбаатар бол тий. Тэгэхээр энэ бол их нарийн нандин юм байна. Энд одоо бас төрийн бодлого манай арт түмний ерөөсө бодол санаа бол бас энэ төвлөрчих хэвстэй байна л гэж би ойлгодог. Бид нар энэ нүүдлийн соёл иргэншил гэдгийг энэ ярьсаар өнөөдрийг болтол манай ахмад эрдэмтэн судлаачтай сэксүүлээд ярьсаар байгаад энэ бол дэлхийд ямар нэг хэмжээгээр хүлэн зөвшөөрөгдөж байна. Өнөөдөр бол хүлэн зөвшөөрөгдөж байна. Энэ бол нүүдлийн соёл иргэншил, нүүдлийн мал аж ахуй гэдэг юм оршин тогтнож ирсэн өөрийн өвөрмөц хөгжлийн үе шатыг давсан гэдэг. Гэхдээ энэ дээр бид залуу үед одоо өнөөдрийн өсч үндэж байгаа энэ 10 дугаарын дунд сургуулаа төгсөж байгаа их сургууль төгсөж байгаа энэ хүмүүст монголчуудын дэлхийн соёлын хөгжилд оролцсон хувь нэмэр гэдэг талаас нь үнцнийг ойлгуулах хэрэгтэй. Европоос өнөөдөр бид нар йогурт гэдэг зүйлийг шүтэж авчирж байна тийм үү? Худалдаж авчирж байна. Гуураас явж байна. Тийм. Гуураас уу явж байна. Шүдний сойж наацхан авч байгаа үү? Гэтэл тэр шүдний сойж гэдэг юм чинь одоо манай төр бүтгэд энэ археологчд гаргаад ирсэн 3 4 явж штэ шүдний сойж тийм үү? Хүн нэг үе юм. Бог малын хавргыг тийм ээ. Шүдний сойж тийм. Бог малын хавргыг ойрхон ойрхон цолж байгаа гадууны хайлгас хийгээд тэгээд нөгөөг нь нааж байгаа гэдэг гайхалтай сайхан шүдний сойж хийсэн юм байна. Бид 2000 жил гэж ярий. Өмнөөс шүдний сойжтой байсан юм уу? Халбах савхтай байсан. Халбах савхтайгаа явж ирсэн юм уу шүү. Бид Дэлхийн Европ Париж тийм ээ 19-р зуунд Парижийн хувцас загвар зохион бүтээгч эмэгтэй хувьсгал хийсэн шүү дээ. Годомжинд өмдөттэй гарч ирсэн. FIFA болж ирсэн. Одоо яндалсан өндөг мөндгөөр шидүүлээд дуусчихсан. Тэр хүн тэгтээ маш том хувьсгал хийсэн. Нэг том алхам хийсэн. Өмдөттэй болсон. Эмэгтэй хүн өмд өмсөд гараад. Гэтэл хөөрхий тэр бүдүүлэг гэжсэн нүүдэлчид аль тэр хүн нүгээр өмд өгсөн юм шүү. Өмд өгсөн. Өмсөө явж. Шалбуур өмд. Магадгүй гаргаж ирсэн байж болно. Өнөөдрийн дүүжин гэж яриад байгаа залуучуудын солонгосоо сольж ирсэн юм уу анаас юм. Годомжаар өмсөд гүгэдэг байгаа. За тэгээ хоороос уу яагурт хоёр гээл ингээл тийм ээ. Нүүдэлчд бол зөвхөн бас нурааж яваагүй шүү дээ. Дандаа босгож ирсэн. Босгож ирсэн хүмүүс. Одоо бий болгож ирсэн. Нүүдэлчин монголчууд чинь хойд энэ Орос гэдэг улсыг бий болгоцсон. Үндэснийг нь нэгтгэх юм. Том одоогийн импери бий болгохтон тусалсан. Өнөөгийн энэ бүгд найрамдах Хятад ард улс гэдэг үндсийг тавьж өгсөн. Бүгдийг нэгтгээд. Хятад чинь үндсэндээ одоогийн газар нутгийн хавараг 1/4 дээр л амьдардаг байсан үндс нутгатал улс шүү дээ. Гэтэл өнөөдөр энэ том Хятадыг Монгол гэдэг үндэстэн бид бий болгож өгсөн. Дээр нь энэ өмнөд төршөдөө тэр Бээжин гэдэг асар том хотыг өнөөгийнх нь нийслэлийг байгуулад өгсөн. Барьж байгуулад өгсөн гэж асуулаа. За энэ соёлын хөв бол асар их ярина. Энэ мэдээгээр яриад байх юм бол монголчууд одоогийн төвчнөөс итгэх аргагүй ийм их одоо гайхалтай олон зүйлсийг одоо түгээсэн хэрнээ тийм онцгой давтагдчихгүй зүйлийн эзэн юм аа гэдэг ийм юм гарч байна. Тэгвэл зэрэг үзэгчд та бүхэнд одоо ингэ нэвтрүүлэг маань өндөрлөж байгаа. Дэлхийн бэлчээрийн нүүдэлчдийн сүүлчийн сонгодог орон зай арал болсон энэ нутаг дээр сүүлчийн эзэн болж өвлөгч нь болж одоо сууж байгаа энэ цөөхөн монголчууд бол хүндрэлтний түүхийн нүүдэлч иргэншлийн сүүлчийн одоо ганц одоо илэрхийлэл болж байгаа. Энгээр одоо их гайхалтай юм. Тэм учраас үзэгчд та бүхнийг ихэвчлэн одоо Монгол угсаагаар бултай Монголоо дээдлдэг ийм үзэлтэй бол нүүдэлчдийн үнд зүйлсийг түүхийг чухал зүйлсийг ойлгох хэмжээнд одоо боловсраасаа тэрэнд зэрэг сэтгэлтэй байж үг дээдсээ дээдлж ингэж байгаасаа гэж ингэж бодож байна. Ингэхийн тулд бид нэр одоо малчаттай мөчөөрхөх биш.
малчтыг одоо татвараар гэдэг юм уу элдв зуднаас болоод биднээс хөнгөлж जैन тэднээс татвар байгаа авч जैन гэж бодох биш. Мянган мянган жилийн турш энэ үндэстний хүнсний аюулгүй байдлыг оршин тогтнохын үндсэнийг хадгалж ирсэн хүмүүс гэж ойлгоосай гэж хүсэж байна. Монголынхон үндсэнийг мэдрэх төвшөнд өөрсдөө боловсроод дэлхийн ертөнциг бас адилхан хамттай тээж явах хэрэгтэй гэж ингэж одоо бид нар бодож байна. Энэ мэрэгдийн үгнээс одоо будаа эдэж хэлж байгаа маань энэ та бүхэнд баярлалаа.